Улсын хурлын дараа ирэх юм шүү дээ. Монгол Улсын хурлын чуулганы 2020 оны 8 дугаар сарын 27-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар зээлийн хөвг бууруулах стратеги батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хилцүүлгийг хийж, төслийг эцсийн хилцүүлэлт бүртгүүлэхээр эдийн засгийн байнгын хороо шилжүүлсэн. Тус байнгын хороо 2020 оны 8 дугаар сарын 28-ны өдрийн хуралдаанаар тогтоолын төслийг эцсийн хилцүүлэлт бэлтгэсэн тухай асуудлыг хэлэлцлээ. Чуулганы нэгдсэн хуралдааны анхны хилцүүлгээр олонхын дэмжлэг авсан төслийн хавсралтын 1/5 банкны зээлийн бүтээгдэхүүнийг боловсруулахгүй болгож, иргэдийн шууд орлогоор барьцаалсан бүтээгдэхүүнд өөрчлөлт оруулах гэсэн 6 дахь дэд заалт нэмэх, 2/4 мөнгө хөлтэй хязгаарлах зорилгоор зээлийн хүүгийн хязгаарыг тогтоох гэсэн 4 дахь дэд заалт мөн нэмэх, хавсралтын 2/1 дахь заалтын банкны зээлийн 2 дахь захыг активийн удирдлагын үйл ажиллагааны үндсэндэр хөгжүүлэх зорилгоор активийн удирдлагын мэрэгсэн институцийн эрхцөө оршныг бүрдүүлэх гэсэн 3 дахь дэд заалтыг хасах зэрэг зарчмын зөрүүдэд саналуудыг төсөлд нэг бүрчлэн тусгасан болно. Улсын хурлын даргаын зүгээс тогтоолын төслийн 2 дахь заалтыг гүйцэн боловсруулах шийдэл өгсөний дагуу уг асуудлыг байнгын хорооны хуралдаанаар хэлцлээ. Цар тахлын улмаас эдийн засагт үүссэн уналтын мөчлөг хэр удаан үржихийг тодорхойгоо эдийн засгийн өсөлт бууралтын хувийг бүрэн таамаглах боломжгүй нүд зээлийн хөвг жил тутамд 1 хувь бууруулахаар тэгшитгэн тогтоох нь зохимжгүй тул төслийн заалтыг хэвээр үлдээх нь зүйтэй гэж үзсэн болно. Зээлийн хөвг бууруулах стратеги батлах тухай улсын хурлын тогтоолын төсөлд анхны хилцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналуудыг төсөлд тусан тогтоолын төслийг хууль зүйн техникийн талаас хянан үзэж нэр томьёо хил найруулахын засвар өөрчлөлтийг хийсэн төслийг та бүхэн тараасан. Улсын хурлын эрхэмшүүдээ зээлийн хөвг бууруулах стратеги батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг эцсийн хилцүүлэлт бэлтгэсэн талаар эдийн засгийн байнгын хорооны танилцуулгыг хилцэн тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье.